8 жил бэлдсэн өшөө авалт чинь тэр чигээрээ буруу ойлголт байсан бол яах вэ? Өнөөдөр бид Масагийн хайр дурлалын эдрэтэй түүхийн үргэлжлэлийг үзэх болно. Хэрв өмнөх бичлэгийг үзэж амжаагүй байгаа бол үзчихээд ороод ирээрэй. Харин аль хэдийн үзчихсэн бол үргэлжлүүлцгээе. За яг л хуучин шигэ толны өмнө өөрийнхөө булчин царайгаа биширч өөртөө дурлах шахсан энэ залууг та нар мэдчих байгаа тийм ээ. Энэ бол манай Маса жинхнэ шүү. Ээж нь түнд зориулж шарсан дахиа сам хорхой бяслагтай гратин гээд хоолнууд бэлдсэн байсан ч манай хүн калорийг нь тооцоод яаж ч идэх билээ. 8 жилийн дэглэмээ ганц оройн гратинаас болж нурааж яавч болохгүй. Манай хэд хайрын хот болох Парис руу аялахаар боллоо. Масагийн мөшөө авах төлөвлөгөө энд ч үргэлжилсээр Луврын музей гээд үзэсгэлэнтэй газруудаар аялцгаадаг. Йоши Луврын музейд дэлхийн сод бүтээлүүдийг биш харин Франц макароныг л яг л Мона Лиза харж байгаа юм шиг шүтэж зогсоно. Маса төлөвлөгөөнийхөө дагуу Аки руу ойртох болгоно. Хуурамч Маса хажуунаас нь шаврын хаалт болоод байхаар нь за байлээ. Амрах гэж л ирсэн юм чинь гэж бодно. Гэвч яалцчгүй хайрын хот юм. Хосууд хаасайгүй. Тэрийг нь харсан Маса энэ бол миний төлөвлөгөө биелүүлэхэд хамгийн тохиромжтой газар гэдэгт нь улам л итгэдэг. Ууг нь Аки Масатай ярилцах гээд иртэл гинэт Мюри гэх Франц охин гарч ирээд Масаг харангуйтаа яг л хамгийн дуртай зүйлээ харж байгаа юм шиг шүүрээд ав. Бас хинбэ? Тэр охин Япон аним, мангад дуртай учраас багасаа Япон сурч одоо л Японоор ус цас. Бүр өөрөө манга зохиодог. Одоо хайр дурлалын инедми манга зохиох гэж байгаа. Тэрнийх нь гол дүртэй Маса адилхан байсан болохоор л модель болж өгөхийг гуйж. Сурч байх ямар вэ? Өглөө шарсан талах идэггүй. Эсвэл сүшид юм уу? Гэд баахан л асуулт асуудаг. Маса харин би найз охинтойгоо дэлгүүр хэсэх хэрэгтэй гэж худлаа хэлэхэд Аки цаана нь юу найз охин бэ гэж гайхаж хоцорно. Баахан хар нүдний шилтэй учир битүүлэг хүмүүс тэр хоёрыг дагуулад нэг газар тавьчирдаг. Нөгөө хоёр нь ч яахаа мэдгүй багталтын байдалтай байхад нь нэг хүн уцаар ирж байна. Тэр хүн бол түрүүний Мюригийн ах нь. Японд бизнес эрхэлдэг. Тэр хоёр дүүг нь гомдоосон гэн мэдээд хамгийн байж болохгүй зүйл хийчлээдээ гэдэл. Дүүдээ их л хайртай бололтой. Тиймээс тэр хоёрыг дүүгийнхээ манганы гол дүр болж тусал гэж шууд л сүрдүүлчихдэг. Хуурамч Маса чинь яг үндэ эмхтэн биш штэ. Хайр дурлалд хүйс хамаагүй эмхтэл болж ивэл болоо. Би энэ төлөвлөгөөгөө загасчлах гэж нэрлсэн гэдэл. Маса Аки хоёрын аль нь ч унтаж чадаагүй бололтой. Цонхийсэн хоёр юм Мюри дээр очиход нөгөөх нь бүр хөөрөөд догтолчихсон үлээж идэг. Бичсэн зохиолыг нь хартал бараг шууд л хоёр гол дүрээ үнсэлцүүлж хийж. Нөгөө хоёр нь Япончууд шууд хийдгүү маа гэж тайлбарлах гэж үзэж тарна. Жижигч хуурамч Масаг Акигаас хол байлгахын тулд худлаа уулзна гэж илээ гээл дагуулад хаашаа ч бүү мэд. Энэ биш байсан байж тээ. Тийш юм байна. Гээд чөлөөт цаг дуустал нь саатуулах санаатай хамт явж идэг. Тэгсэн нөгөөдг нь яаж ч нэг юм нуугаад байгааг нь мэдснээ хэлэхэд худлаа хэлснээ ч хүлээн зөвшөөрч би чам цай тиймээс хамт баймаар исэн юм а гээл авчин. За яг итгэвчлээ дээ гэсэн чинь Маса тэр хоёрыг хамтарч байгааг нь айл хэдийнэ мэдчихэж. Тэгвэл яагаад жижигээ дагаад явуулсан бол бүр гэр бүлийнхнаар нь сүрдүүлээд авна. Парис дахь хуурамч болзоо үргэлжилсээр Маса Аки хоёр Япон хосууд ямар байдгийг үзүүлэх гээд Парисын гудамжаар явж манганых нь хэсгүүдийг бодит болгох гэж үзэж тарна. Хөдөлцөөд зүгээр л алхаад идэг. Энд гоё шүү те. Тийм ээ. Маса гараа ямар их хөлөрснийг нь гайхаад яана сандарч байгааг мань мэдчихвэ дээ гэж айсан ч нөгөө гар нь хөлдрөөгүй байдаг. Тэгэхээр Аки мөн адил сандарсан бололтой. Явж явах замдаа гинтэл Аки унчихгүй юу? Тэгсэн чинь нөгөөдөг чинь өлсөөд байгаа юм байна. Маса хоолнд гүйж хосуучийг харагдах ёстой болохоор нэгэндээ хоол өгөх гэж хөгийг нь тарина штэ. Амаанга за баярлаа гих боловч аль нь ч чаддгүй. Тэгж сунгаа Аки яагаад Масагийн сэтгэлийг хүлээж авч чадахгүй байгаа. Мөн тийм ч их хоол идэж чаддгүй байсан ч одоо маш их идэж байгаа гэд бүх зүйлээ ярьж өгдөг. Акиг жоохон байхад эцэг их хоёр нь байнга хэрэлдэж нэг нь нэгнийхээ дээр гарах гэж Акид янз бүрийн зүйлс өгдөг байж. Хөөрхөн хазартай бондгор хүүг дээрлэхүүлж байхад нь хамгаалж тэрнээс хойш Масаг хүчтэй болгох гэж хамт бэлдэж байнга тусалдаг байсны ачинд Масач хүүхдүүдээс айхаа болж нөгөө хэдэн хүүхдүүдийг толгомын талбай дээр дуудснаа би одоо залхаж чинь та нарыг бүгдийг чинь илчлэх болно. Хүй энэ ч одоо яаж ийна гэсэн тэдэнд зан бэлдсэн байж. Тэгснэр өшөөгөө ч авч чаддаг. Тэр үед Аки хамт иж. Акигийн эцэг их салахад Маса ч хамт иж. Сайн найзууд болчихсон байхад Маса гинт л алга болчихсон гэж Аки ярьдаг. Юу вэ? Энэ түүх нь Масагийн түүхээс шал өөр аадах юм. Ууг нь Масаг сэтгэлээ илчлэхэд нь гахаан хүлтгэж тоогоогүй. Тиймээс л Маса явсан штэ. Яг юу болоод байна? Тэрийг нь сонсоод Масагийн бүр дургуун хүрээ. Акиг хохирогчиг ааш гаргаж ингээд уурлаад яваад өгнө.
Мюригийн ахын залгаснаа тэр хоёрыг ёсонд нь уурлаад би дахид заавал ярих болно. Гэхдээ ч Мюри дахиж тэх юм бол би танд жинхнээсээ гомдон шүү гэж болиулдаг. Ах нь яаж ингэж амар мэдээд байна гэсэн чинь хамаг хүмүүсээ ойр хавьд тагнуул хийх гээд үлдээсэн байж. Бүгд буцаад Японд ирцгэн. Тэр ярианаас хойш ерөөсөө хоорондоо үг дуураагүй байдаг. Маса одоо яах вэ? Шал дими тим юм хэллээ. Уучлалт гуйгаад хэдий худлаа хэлсэн ч хайрлан гэх үү гэдэл баахан зүйл бодно. Неко Масаг Акид хайртай биш. Зүгээр л өшөөгөө авах гэж байгааг нь мэдж байгаа болохоор тууштай айхгүй байхаар шийдснээ хэлж. Тэврээ зогсож явахт нь Франц байсан баахан хар шилтэй хүмүүс араас нь яваад байхыг нь Маса анзаараад зогтно. Тэгсэн араас нь хөөсөр байгаад буланд шахчихтیں۔ Мюригийн хан гарч ирснээ учир зүггүй ингэрүүгээ гараа ихэрнэ. За буул гаргаж ирэх байгаа юм байх та гэд айсан чинь зүгээр л Мюригийн бичсэн зохиолыг өгдөг. Тэрхүү зохиол нь Акигийн Масад ярьж өгсөн багийнхан түүх байдаг. Гэхдээ нэг зүйлийг л өөрчилсөн байдаг. Ад жаргалтай төсөөлтэй. Тэр хоёр эцэс сүлд нь нэгнээ таньдгаар дуусдаг. Маса тэр зохиолыг нь уншаа зогсож явахт нь дүүн орж ирснээ учир зүггүй шүлээд унгаачихна. Яаж хваа гэсэн чинь дүүн ирэх замдаа өрөөнд нь нэг хүн дотор хувцыг нь бариа зогсож байгааг харж тэр хүнийгээ ахыгаа гэж бодоод ёстой дүүгийнхаа дотор хувцыг яаж аан та гэсэн чинь яг үнэндээ бол ээж нь л дотор хувцыг нь дэлгэжсэн байдаг. Бас Масаг арай л мухаа гүтгчлээ шүү. Хуурамч Маса Акигийн найзуудад Маса жижиг хоёрын зургийг нь үзүүлээд хуйлж байгаа шүү энэ хоёр гэснээ. Би сайн хүн шүү. Наа Маса ч өстой муухан гихгээл байх шиг байгаа. Аки мөн сэтгэл нь нилээн тиймхэн байгаа болохоор би чиний хажууд байгаа шүү гээд бас оноо авах гээд байгаамаа их зэлтэй. Найзуудтай нийлж Масаг Акитай ойртуулахын тулд бүр хамт орж төлөвлөгөө зохиодог. Маса хэрв Акигийн ярьсан бүх зүйл үнэн тэр гахаан хөлт гэж хэлсэн үнэн Аки бишээсэн бол яах вэ? Гих бодлууд араас гарч ирээд идэг. Бүр гахаан хөлт гэсэн үнэн жижигэж байсан байж магадгүй шүү гэж бодож байгаагаа хэлэхэд тэр нь ч үнэн болж таарна. Тэгэхээр юу вэ? Яагаад жижиг Акигийн оронд жүжиглэн Масаг хайсан юм бол энэ бүхнийг одоо мэдцгээе. Төрсөн цагаасаа хойш жижиг Акигийн хажууд байж хүссэн юм болгоныг нь хийж хүслийг нь биелүүлдэг байсан. Нэг өдөр ханаад хүрээд Акид халдаахгүй тулд өрөөнөөс нь гаргадаггүй. Хэдий ихэндээ Акигаас хол байгаад тайван гоёсэн ч сүүл рүүгээ уйдаж Аки одоо уйлаад их уйдаж байгаа байхдаа надаас өөр хинч Акигийн ашиг олохгүй гэж бодож явахт нь юун гуниглах цаан чин Аки Масатай үнэхээр хүжилтэй тоглож идэг. Аки их жаргалтай чин сэтгэлээсээ байдаг бол Маса Акигийн хувьд тоглоом нь биш жинхэнэ найзын хуваар хамт байхыг нь хараад уур нь хурж атаархсан байж. Тиймээс Масаг эрэхт нь албаар Аки шиг болоод гахаа өлтөө би чамайг тоохгүй гэж гомдоосон байдаг. Тэрнээс нь болоод Аки байн гуйлж гутарсан байдаг. Түүнийг нь харсан жижигэ анх удаага л харамсаж алдаагаа залруулах гэж тэр жоохон хүүг хайсан ч ерөөсөө олоогүй байдаг. Тэгсэн нэг л өдөр сургууль дээр Масаг хараад шууд л таньсан. Одоо яагаад гинэт бүх үнэнгээ хилээд унваа гэсэн чинь хуурамч Маса Аки хоёр одоо хамт байгаа учраас гимээ цариулж Акиг хамгаалахын тулд хийж байгаа нь тэрэж. Мөн хуурамч Масаг өөрийнх нь оронд жүжиглэж байгаа шүү гэд бүгдийг нь хэлдэг. Тиймээс Маса тэр хоёрын зүг хамаг хурдаараа явна. Хуурамч Маса гэрийнхнийхээ санхүүгийн байдал болон дүүгээ аврахын тулд тэднийхээс мөнгө зээлэхэд байгаа бололтой. Гэхдээ өмнө нь мөнгө зээлжсэн болохоор Акигаар хэлүүлж зээлэх гээд ингээд яваад байгаа нь тэр. Гэхдээ эцэст нь Аки үнэндээ гэж яг үнэнгээ хэлчихсэн үү яасан. Бүү мэд жинхэнэ Масаг олж хараад дуугаалч. Чи яаж хүндүүрээ чадна гэж зохиод авна. За байж байгаараа манайха арай сабаа дарж амжаагүй байгаа юм шүүстэй. Хэрвээ сабаа дараагүй байвал яг одоо дарчаад буцаад ороод ирээрээ. Нөгөөх нь ч мөчөөгөө өгөхгүй. Энтэй байснаас надтай болсон дээр. Чи зүгээр л нэг царайлаг залуу хитрхи өөртөө бартцсан. Царайлаг болохоор Акиг ашиглаж болно гэж бодож гинүү. Чамаарч тийм юм хийлгүүлэхгүй дээ. Үгүй би алдартай биш. Өмнө нь нэг их цантай охиныг очиж авруулж исэн. Маса одоо л нэг юм аль нь жинхэнэ гэдгийг нь ойлгож байх шиг байна. Нөгөөх нь бууж өгдөггүй. Наадах чинь худлаа. Ямар худлаа зүйлээ зохиоод байгаа юм бэ? Тэрэнд итгэх үү, надад итгэх үү гэсэн чинь ингэр нь онгоогоод нөгөө нуугаад байсан зүйл нь гараад ирчихэж. Одоо тэр хоёрын аль нь хуурамч Масаг эмгтэй гэдгийг нь мэдэж авна. Оо, эмнэлгээс салгаж байна. За, баяртай явлаа гэж шууд явчихдаг. Чи охинтой юу хийж байгаа? Нэгэн цагт бусад залуу шиг араас нь гүйж ийн гэж бодсон ч дасан бараг дурлсан хүн нь жоохных нь хамгийн сайнээс нь болж таардаг. Акигийн хувьд бол том эргэлтэлтэй. Түрүүнд надтай болсон дээр гэж хэлсэнг нь үлгэж аваад одооноос болцохоор болдог. Уурамч Маса бол гэр бүлийнхээ төлөө гэсэн сэтгэлтэй, зоригтой. Мөн дүүгийнхээ сайн их чинь инхээр буруутгах аргагүй ч юм шиг. Чи надад таалагддаг. Энэ одоо хиддэх удаа нь вэ?
Яалцчгүй л Маса чинь алдартай л да. Бүр татгалзаа сурцсан. Чи хангалтгүй болохоор биш шүү гээл. Тэгсэн эрчүүдийг үзэн ядаг гэрцгийн игүнч эцэст нь Маса дурсан гэсэн цуурхал аль хэдийнэ гарчиж тэрийг нь хүлээн зөвшөөрт бүр болж байгаа гэдгээ ч хэлнэ. Үгүй тэр нь чамаагүй. Надад цав гаргаач гээл бүр дайраад идэг шүү. Тэгэхэр нь ууж исэн савтай зүйлээ өгөөд буршуухан шиг л явж өгнө. Нөгөөх нь эндээс ууж исэн те гээд бараг мүзэд тавих байгаа юм шиг л хүлээж авдаг. Аки би өсөөд байна. Завсарлаганаар талах авчир гэсэн зарлаг буулгалаа. Бөөн хүмүүс дундаас талах аавна гэдэг чинь юу адал явдал кино цаашаа. Авьяас шүү дээ. Чанга дуугарн, уян хатан, авхаалж самбаатай байж ижил авнда. Арай гэж нэг юм хамаг авьяасаа гарган байж талхаа авах гээд очисон чинь хуурамч Масаа зогсож байна. Одоо бол заавал эрэгтэй болж үжилэх шаардлагагүй. Хүсснээрээ өөрийнхөө байж болох болсон учраас баяртай байгаагаа хэлдэг. Энэ хэд ч улмал дотносож байна да. Болцох нь эвгүй хэцүү юм шиг санагдаад байгаа болохоор Маса яг яахаа мэдгүй. Тиймээс сурснараа багшаасаа л асуув. Би одоо яах вэ? Яасан дээрөө гэд асууж гарна штэ. Жижигэ одоо Google юм уу хайшин те. 24 бол Акигийн төрсөн өдөр 100 сарын өмнөх өдөр. Тэрнтэй хамт тэмдэглэвэл маш их баярлна гэсэн зөвлөгөө өгнө. Гэхдээ энийг хамгийн сүүлийн удаагийн тусалцаа. Бүр тусдаа ингэж уулзахгүй, холбоо барихгүй баймаар байгаагаа хэлдэг. Акигийн төрсөн өдрийг нь мэдэхгүй юм шиг асуугаад хамт тэмдэглэхээр болчихно. Яаж болцох ёстой юм болоо, юу хийх үү гэд толгойн гарчлаад дүүгээсээ асуусан чинь ордон дотор намайг үнчиг болгоод ханхүү маанд бүжиглүүлвэл гоёо гэж юм. Ээжээсээ аавтай яаж болсон гэн асуутал хоолнд ортол тэр хоёрт хүүхдийн хоол өгөөд их л хөвжөлтэй зүйл болж. За худлаа юм байна гэж бодсон уу яа. Шууд мангагаа уншиж эхэлнэ. Эцэст нь Йошогоос асуухад баахан хоолны газар амттангууд санал болгож зааж өгдөг. Аки мөн адил хувцаа бодон бүр дахиад шинэ хувцас авмаар ч юм уу гэж бодсон явж. Аль талдаа догтлон хүлээсэн болзооч хэллээ. Анхны болзоо шигээ эхлээд кино үздэг. Өмнө нь айж гарч иржсэн бол энэ удаад уйлцсан гарч ийн. Дараагийн очих хөстэй газар бол Йошигийн яриад байсан амтад бинтэй газар. Хүмүүс очирлж зогсон байж л авдаг үнэхээр алдартай газар. Гээл ирсэн чинь тэрхүү газар нь шатцсан байдیں۔ Одоо хайчих уу гэд баахан газараар явсан ч бүгд битүү үнтэй. Өөр орох газар байхгүйсэн учраас Масагийн руу явдаг. Ээж дүү хоёр чамайг тортон хүлээж авна уу? Санаа зовлтгүй. Гээл ороод ирсэн чинь хинч байдгүй. Хүй хайчих гэсэн чинь аав нь ажил руугаа. Ээж дүү хоёр нь халуун варшаа явцсан байдаг. За тэгвэл ядчил цай хийгээд цайгаа хайсан чинь шүүгээ болгонд нь дүүрэн амттангууд хаана цай байгаа нь мэддэхгүй. Акиж тусалж байхдаа бин хийдэг бэлэн орц олдог. Түрүүн бин идэх гэж байсан болохоор энийг нь хийж идэхэр болно. За алиали би. Тэгснээ бас нэгийг шоолоод байгаамаа. Аки бондгор байсан үедээ адилгаж хоол өгөөд байхаар нь өөрийгөө ямар их хичээж ийм босноо харуулахаар өрөөлөөгөө авч очдог. Тэгсэн чинь учир зүггүй Масагийн гизэн баслаад явчихна. Маса Акид өрөөгөө үзүүлээд байна уу? 0 орох замаа үзүүлээд байна. Байн хийдэг дасгал нь энд тус болж явах шиг байна да. Романтик болзоо юу? 0-9 юу? Аль хэдийнэ шийдэгцэл бололтой. Тэгснээ мессежээр гэлээс баслаад 0-д байгаагаа хэлэн гадуур хусны карманд бэлэгчэнд байгаа. Аваад яваарай. Гингээ төрсөн өдрийн мэд хүргэж уушлалт гуйдаг. Бэлгээ авах чахта Масагийн тэмдэглэлийн дэвтэр дээр бичсэн өшөө авах хэрэгтэй гэхийг нь явж олон арчин. Бэлэг нь Акигинд байсан 2 нохойтой нь адилхан. Түлхүүрний ос. Гэхдээ Масагийн гидсөвдөлт нь зүгээрч нэг баслалт биш бололтой. Аки түрэхэд тууралт гараад байсан болохоор нь эмчит үзүүлэхэд стресснээс болоод гэдэг. Эмнэлгээс гараад явж байхдаа ангийн дарга болон Йоши хоёртой таарснаар бөөндөө арал руу явж исэн шигэ хамт сүм явъя гэсэн чинь Аки завгүй хаа гээл нэг л дөлөөд байдаг. Бусд нь бөөндөө Ханацукиг хоёроо хуваагдан тоглоход Йоши ангийн дарга хоёр ялагдаж ундаанд явдаг. Неко Масаг нэг л биш Акигаас дөлөөд байгааг нь аль хэдийнэ анзаарсан. Тиймээс ярилцах гэж Некогийн руу явдаг. Туслах нь бас Некод нэг чурууга хүргэд үзээрэй гэд байгаамаа. Аки дургүй үстэй. Өнгөрсөндөө хүлэгдээд ингээд байгаа үстэй. Гээд дахиад өмсөх гэж ойртно. Мэдээж туслах нь болиулалгүй л яах вэ? Түрүүхэн л зүгээр болсон байсан тууралт нь дахиад л гарсан байдаг. Жижигээг их чинь өөртөө жоох анхаарал тавь гээд дэлгүүр явуулжээ. Тэгсэн чинь явж Масагийн хашгираанаас нь болоод зочсондоо унаад хөлөө гэмтээ чинь. Бүр алхаж чаддаггүй. Гэхдээ бас Масагаар өргүүлэхгүй гэсэндээ алхах гэж үзэж тарна. Маса өөрийнх нь буруу гэж бодоод өөрөнд нэг газар амс хийдэг. Неко Аки хоёрт хоёуланд нь хүрсний дараа биеийн дээр нь юм туураад исэн бол жижигээд яаж ч хүрсэн зүгээр байдаг. Тэгснэ багштай хамт төлөвлөгөө зохиож байсан хамгийн жаргалтай үе байсан юм шиг.
Жижигэн хөл нэлийн эвгүй болчих. Акиж боож өгдөг. Акигийн найзууд Масатай болцож байгаа гэсэн цуурхлыг нь сонсчоод амхандаа асуучих гээл. Чихэрлэг хайрцаа чинь би нэлээ их амттай иддгэлтэй. Нөгөө сарч үзэсгэлэнтэй байшаа. Гэтэ өдөр болж ш. Сүүлд нь арай гэж нэг юм асуухад ичээд бүрсүйд. Валентин болох гэж байгаа болохоор Масад өгөх шоколадаа бүр судалж гин. А дэлгүүрийнх олон давхархтай юм байна. Бэн гэдэл. Өстэй орц бүрээр нь нэгэнгүй судалж байхад нь. Өөрөө хэвэл яасын гэснээр юу хүн бэсэ? Амархан штэ. Гэд өөрөө хийхээр болдог. Бас тийм ч амархан биш л те. Хичээсний эцэст гар хуруугаа гимтэн байж шоколадаа хийж дуусдаг. Йоши Некотой ярахтаа ичээд байсан чинь сайн болцсон юм шиг байгаа. Шоколад өгөхдөө хурган ичээд байна. Маса бол тор дүүрэн шоколад авсан. Яалтчгүй л алдартай хүн дээ. Тэрийг нь чарсан Аки тунирхаад минийх ч илүү бидтэй гэхдээ ч мэдээж үгүй. Өсөөд байна гэд шууд идэж орхино. Хизээш тэгдгүү юм чинь юу болох нь тэр үе. Масагийн 8 жилийн дэглэм Акигийн ганцхан шоколадны өмнө хүчим өгсдөн. Мөн болзон дээрээ ч ерөөсөө иддэггүй байсан зүйлсээ Акитай хамт идэж гизэн аль хэдийн дүүрсэн ч гэсэн Акигийн төлөө идээл байдаг. Гэхдээ тэрний хажуугаар дасгалаа хийсээр. Турал тасаа болоод Акид хүрч чадахгүй байсаар л идэг. Нэгэн цастай өдөр Неко Акиг дуудаж уулзнаа Масагаас салчаач. Тэр чамд хайргүй. Зүгээр л өмнөхдөө хүлэгдчихсэн байгаа. Гэхдээ ч Аки мэдж байгаа гинүн. Хэдий мэдж байгаа ч үнэхээр хайртай болохоор. Одоо болтол тоохгүй дүрсгэж яваан тэр. Цаас нэлээ их орсон болохоор дүүн цасан хүн хийгээд өгөөч гэхтэн зөвшөөрөхгүй болохоор нь хөшөө өгөн гэсэн биш. Хор шар нь хөдлөөд Масаг юу ч зогсоож чадахгүй бол хөшөө гэдэг үг бол түүнийг асаадаг точлоор юм уу да. Хийсэн цас үнэн энэ. Акигийн нэт залгаснаа Масаг болзон дүржин шүү. Байнга л Маса урдаг байсан. Тэгсэн цагаан өдөр болох ч байгаа гэж цаагуураал нэг юм хэлэх гээд ах шиг ба. Маса шоколадных нь хариуд юм өгөх ёстой гэдгийг ойлгоод толгоогоо гашилган штэ. Дүүгээсээ асуухад бөгж харин ээжээсээ асуухад Аки гараараа хийсэн амтаа өгсөн болохоор мөн адил сэтгэлээ шингээгээд юм хийгээд өгвөл яадин гэд их л боттой зүйл ярьж байна. Бараг бүх эмэгтэйчүүдийн идэх дуртай макарон хийхэр болно. Ууг нь хэцүү гэж сануулсан ч шийдсэн л шийдсэн. Эхнийх нь за яах вэ? Дөнгөж хийж сурж байгаа юм чинь алдаж болно штэ тэ. Тэгсэн дараагийнх нь заац. Маса бууж өгөн авахар болж хаанаас авахаа мэдээж Йошигоос асууна. Учир нь энэ салбартаа Йоши бол мэргэжлийн хүн. Тиймээс Йошигоос асуулгүй л яхав. Тэрхүү газарт нь очиход Акитай нэг тулай адилхан харагдаж тэр шоколадыг нь авдаг. Тэр хоёрын болцоо энэ удаад үнэхээр сонирхолтой газар болдог. Номын сан биш, парагч биш. Эмийн санд уулзахаар болж Аки нэг л төлөвлөгөөтэй байгаа бололтой. Тэндээс нь нүдний шилтэн дээр шууд л яваад очдог. Тэр хүн нь Масаг багтаа дээрлэгдэх байсан хүмүүсийн нэг юм байна. Аки Масаг зааснаа энэ чиний дээрлэгдээс хүүхэд чинь гээл хилээд авна. Нөгөөх нь бас санах гэ боо юм болно уу? Багада тийм олон хүүхэд дээрлэгдэх байсан юм уу хашийн? Эцэст нь нэг юм санаж Масаг туранхай босонд нь гайхаж бүр бишрээд тэр явдлаасаа чин сэтгэлээсээ уушлалт гойно. Бүр бусад дээрлэгдэх байсан хүүхдүүдийнх нь хаягийг нь олцсон. Уулзах уу гэд нэлээд төлөвлөсөн байдаг шүү. Масаач татгалздаг. Яалцчгүй өсөн томорч. Сэтгэл зүйн хувьд ч бие бэлдрийн хувьд ч хүчтэй болсон шүү дээ. Масаагаар бахархаж магтаад Масаач сэтгэл нь хөдөлж нулимс ургаа. Ингээд Маса авсан шоколадаа өгөхөд Аки авдаггүй. Учир нь түүнийг нь хайр биш, ердөө л өнгөрсөндөө өртөө юм шиг санагдаж өрөвдөг сэтгэл эсвэл үүрэг хариуцлагаар шоколад өгч байна гэж бодсон болохоор шүү дээ. Энэ харилцаач үнэнхээр ээдрээтэй шүү. Тэр явдлаас хойш Маса хичээлдээ ирэлгүй 4 хоног байнга таслаад алга болчихдог. Найзууд нь ч санаан зовоод Акитай тааралдаад ашгүй нэг юм асуудал бид хоёр салчихсан гэж хүйтнээр хэлээд яваад өгнө. Залгасан ч авахгүй болохоор ангийн дарга Йоши, Жижигэ, Неко гээд бөөндөл гэрт нь очсон. Ангийн дарга Йоши хоёр бол анх удаага ирж байгаа учраас гэрийг нь хараад шок. Харин Неко, Жижигэ хоёр бол бүр туршлага суудсан хүмүүс шүү дээ. Гэрт нь хинч байхгүй юм шиг чимээгүй байсан ч Йоши пудинг авчирснаа хилээд яриа зогсож яхад нь Масагийн дүү шууд л гүгээд гараад ирнэ. Тэгснээ авчирсан бүх пудинг нь бараг л ганцаар идчихдэг. Гэр орон нэлээд замбраагүй болчихсон байх ба ахынхаа өрөөнд дагуулад ортол ээж нь байж гин. Маса Акитай уулзсныхаа дараахан юмнуудаа аваад өвгийнх руугаа явчих. Маса өвгийн хаяа шууд явчихдаг л та. Гэхдээ ээж нь явсанд нь гайхаж сэтгэл нь нэг л тэмхэн байгаа болохоор юу ч хийхгүй гэрээч цэвэрлээгүй байдаг. Дүүнж туслаагүй болохоор гэрний юм байдалтай байгаа нь тэр. Одоо л нэг юм тайвширч явахдаа Акитай уулзсныхаа дараахан явсныг нь сонссон болохоор Некогоос болж Аки Маса хоёр салсан гэж бодоод Жижигэ шууд л Неко руу буруутгана.
Хэрэгтэй эргүү зүйл яснаас ч болж байгаа гэж уурлахад нөгөөх нь ч алгадаад авна. Тэр үед нь ч Аки ирж таарад жижигээг авч явдаг бол ангийн дарга Неког аваад явдаг. Неког сэргээчих санаатай караоке орж сэтгэлээ сэрэгтэл сайхан дуулцгаанда харин Аки жижигэ хоёр хизээж ярилцаж байгаагүйгээрээ чин сэтгэлээсээ ярилцсан. Аки жижигээг Маса сайн гэдгийг нь мэдчихэдэг бөгөөд тийм болохоор л жижигэ чинь Масаг тэрхэд ичиж улаагаад байсан хэрэг. Хэдий жижигэ сайн ч гэлээ Акиг бодож Акигийн төлөө сэтгэлээ нуун далдаж ирсэн байдаг. Харин энэ удаад эсэргээр Аки жижигэгийн төлөө сэтгэлээ нухаар бол жижигээг өөрийнхөө байж сэтгэлээ илчлэхийг зөөснөөр жижигэ эргэлт буцалтгүй Масагийн өвөөгийнх рүү явдаг. Маса өөрийнхөө сэтгэлийг ойлгох гэж хичээсэн ч ерөөсөө мэддэггүй. Юу ямт нь? Гэтэл жижигэ яаж ирсэн бүү мэд сампирсан юм ирж байна. Маса харангуутаа шууд тэрч аваад бүр цаашлаад унсчихна. Тэр нь зүгээр ч нэг тоглоом биш. Олон жил дотроо нууж явсан. Тэр хараа ганцхан үлдэлд багтааж байгаа мэт. Тэгээд нилээн орой буцаад харсан болохоор Акиж оройцонд нь загнаж явахдаа Масагийн хувцсыг өмсчихсэн гэн хараад тэр хоёрын талаар мөн асуухад ичээд байгааг нь мөн хараад за нийлчихэж дээл гэж бодно. Анги хуваарлалт гарахад Неко ангийн дарга Йоши бүр хуурамч Маса жижигэ гэд бүгд нэг ангид орчиж Маса Аки хоёрыг хаана оршвоо гэд гайхаад хартал Аки Маса хоёр тэр хэдээсээ өөр ангич нэг анги болчиж Аки ууг нь жижигэ Маса хоёр хамт байгаа болохоор зайгаа барья да гэж нэлээд үзэж тарна. Маса гэтэл улмал ойртоод яг л өмнө бодчихсэн шигэ аашилж дотн хэвээрэл байдаг. Тэр үед нь жижиг орж ирснээ Масаг аваа гарчтیں۔ Гайхуулаад байгаа юм бах та. Бид хэсэг хүлээх ёстой арай болоогүй шүү дээ. Яг юу хүлээх гээд байгаа юм бол энэ хоёр яг юу сэтэд байна? Аки нэг зүйлээ өөрчилдөг. Та нар юугаа өөрчилсөн гэж бодчих. Мэдээж үсээ тариулчихсан. Жижигэ бүр шок цаашаа. Аки Масаг марцаж чадахгүй болохоор ядаж нэг юмаа өөрчлөе гэж бодсон тухайгаа хэлэхэд. Жижигэч Акигийн өмнөд буруутай юм шиг санагдаад яг үнэнгээ хэлдэг. Үнэндээ бол зүгээр л Акиг айлгах гэж сандрах гэж л Масатай нийлсэн юм шиг дүрзүүлж. Тиймээс тэр хоёр хамт байгаа гэдэг нь худлаа. Маса одоо сургууль дээр байгаа. Гэт Акиг бүр хөөхөн шахуй бушуухан шиг л явуулдаг. Аки сургууль дээр очиход яг өмнө нь Аки яаж Масаг хийж байла тэрэн шиг хэрэг санахгүй байвал самбар дээрээс нэг цаас болно. Тийшээ жоо ийшээ жоо гэсэн заавар идэг бөгөөд тэрнийг нь дагаж явсаар анх ихэлсэн газар дээр очиод татгалзан хариугаа авдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Самбар дээр Акид зориулсан цаас идэг. Өмнөх явдлаас өшөө авах гэдэг юм байна л да. Ёстой яригтата чамтай гэд нэлээд уртай гарч ирээд Масаг хайгаад явна. Чи наана юу хийж байгаа юм бэ? Арай гэж нэг юм олоод очсон чинь зөрчгсөн бэ штэ. Ингиж нэлээд явсны эцэс уулзаж чадна. Аки та хоёрыг болцож байгаа зү яага надаас уушлахгүйгээд байгаа гэхтэн Маса дахин Акиг буруу ойлгосон гэн тайлбарлан засаж ойлгуулад болзоогүйгээ хэлж тавьшруулдаг. Олон зүйл бодсны эцэс Маса яг л өөрийнхөө сэтгэлийг ойлгосон бололтой. Самбар дээр байсан зүйл нь өшөө авах гэж тоглосон цаас биш. Ууг нь маргаашил өгөх ёстой байсан цаас бөгөөд жижигэтэй шүнжэнгөө сууж хийж. Гэхдээ жижигэ тэсэлгүй Акиг шууд явуулсан шүү дээ. Тэр цаасан дээр нь миний найз охин болох уу гэж бичиж. Эцэст нь тэд өөрсдийнхөө сэтгэлийг ойлгож анханасаа л нэгнэ гэдэг байсан сэтгэлээ хүлээн зөвшөөрнө. Маса өмсөх гээд ичээд чаддгүй. Зангаадлаа. Энэ мөч үнэхээр нэндэг. Өшөө авалт биш жинхэнэ хайр инхүү ялж байна. Ингээд олон жилийн гомдол өшөө авалтын төлөвлөгөө Эдрэтэй хайрын гурвалжин маань жаргалтайгаар төслөө. Маса өшөө авалтаас илүү хүчтэй зүйл бол хайр гэдэг. Харин Аки өөрийнхөө хатуу амныг нурааж бусдыг хайрлах ямар байдгийг ойлгож авсан юм. Магадгүй бидний амьдралч муу адил өшөө авалтаас илүү уушлалт, үзий ядалтаас илүү хайрл бүхнийг ялдаг байх. Хэрвээ танд энэ бичлэг таалагдсан бол лайк бас сабаа дарахаа бити мартаарай.